барууны орнуудын эгдүүцлийг төрүүлж их наймаас Орос улсыг хасуулаад байгаа ерөнхийлөгч Владимир Путин өнгөрсөн оны 3-р сард Украины газар нутагт 1954 оноос хойш зүү ёсоор тооцогдож ирсэн Крими хогийг Орос улбаны улсын нутаг дэвсгэрт нэгтгэн авсан нь иргэдийн дундх Путиний нэр хүндийг улам нэмэгдүүлжээ. 21-р зуун гарын хүн төрөлхтөн соёл иргэншлийн дээд түвшиндээ хүрээд байгаа энэ үед инхийн замаар бүхэл бүтэнийг улсын газар нутгийг салган авах зориг зөвхөн манай удирдгчид л байгаа гэж Орос иргэд ярьж байна. Энэ утгаараа Оросын хар зах дээр Путиний зурагтай бэлэг дурсгалын эд зүйлс тун гүйлгээтэй байна. Худалдагчдын хэлж байгаагаар Путиний зурагтай аяга, футболк, тавг, матрошка зэрэг эд зүйл бусад барааноос илүү гүйлгээтэй байдаг гинэ. Хамгийн сонирхолтой нь Путиний зурагтай эд зүйлсийг гадны жуулчдаас илүүтэйгээр Орос иргэд түлхүү худалдан авдаг гинэ. Олон жуулчид Путинтэй холбоотой эд зүйлсийг авдаг шүү. Юу нь бол Путин Орос төдийгүй олон улсад их нэр хүндтэй болоод байна. Энд ирсэн хүн болгон Путинтэй холбоотой ямар нэг зүйл бодож авдаг. Гадаад иргэдээс гадна Оросод өөрсдөө их бодлож авдаг. Иргэд ерөнхийлөгч хайрлаж хүндэтгдэг. Учираас ерөнхийлөгч хоо зүрхтэй сүмнэрийг бодлож авдаг. Зөвлөлт холбоот улс задран унаж улс орон эзгүүдэж байх үеэр мафийн засаг захирааны бүхэл нэгжүүдэд эзэн суусан байсныг Владимир Путин төрийн эрхэнд гарсныхаа дараа цэвэрлсэн гэж иргэдийн дунд үнэлэгддэг. Гэхдээ Путиний шүүмжлэгчдийн хувьд өмнөх мафийг цэвэрлэж өөрийнхөө мафийг төрд бий болгосон гэж ярьдаг. Гэхдээ мафийн тогтолцоонд бүрэн баригдсан улс төрийг зэгсэлж Орос улсыг өнөөдрийн хөгжлийн замд оруулсан гавьяг яах аргагүй Владимир Путинтэй холбон тайлбарлахаас өөр аргагүй юм аа. Тэр ч утгаараа иргэдийнхээ дунд нэр хүнд өндөртэй ерөнхийлөгч Путиний зурагтай эд зүйлс хар зах дээр олон тоогоор зарагддаг байна. Америк нэгдсэн улсын хориг арга хэмжээнд өх бидний хариу гэсэн үг бүхий хараг каратегийн хар бүстэй ерөнхийлөгч Путин нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обамагийн хүзүүнд цохилт өгч байгаа футболк Путиний зурагтай бараа бүтээгдэхүүнүүдээс хамгийн өндөр гүйлгээтэй нь гэдгийг худалдагчид хэлж байлаа. Хүнчлэн Крим бол бидний гэсэн үг бүхий аяга болон бусад эд зүйлсийг эх оронч иргэд түлхүү худалдан авдаг гэж ярьж байлаа. Крими хогийг эргүүлж авсны дараа иргэд Крим бол биднийх гих метийн бичгтээ эд зүйлсийг их авах болсон. Харин Путиний зурагтай бол ямар ч эд зүйлс маш хурдан зарагддаг. Өмнө нь ч тийм байсан, ирээдүйд ч тийм хിവэр үлдэх байха. Путин одоо бол брэнд болж байна шүү дээ. Кримиг эргүүлж авчихлаа. Гайхалтай байна. Путин бол баатар шүү дээ. Владимир Путиний рейтинг нэр хүнд рублээс илүү үнцэнтэй байгаа гэдгийг иргэдийн хандлагын хажуугаар албаны судалгаач мөн харуулж байгаа юм. Кремлээс улс төрчдийн рейтингийг тодруулах зорилготойгоор Оросын 43 мужийн 1500 гаруй иргэдийг хамруулсан судалгаа явуулахад иргэдийн 68% нь Владимир Путиний нэрийг Орос улсах нэг номерын улс төрч гэж итгэл төгс дугуулсан байгаа юм. Интерфакс агентлагаас мэдээлж байгаагаар 2013 онд иргэдийн ердөө 32% нь Путиний сонгож байжээ. Украинаас Крими хогийг Гүржиэс Абхазыг тастан авч эх орондоо нэгтгэж инхийн цагт газар нутгаа өргөтөх бодлого явуулж байгаа ерхийлэгч Путиний нэр хүнд эх орондоо олон улсын зах зээл дээр өнгөөдөж байгаа рублээс өндөр нэр хүндтэй байна. Гэхдээ газрын тосны үнийн бууралт барууны орнуудын эдийн засгийн хориг арга хэмжээнээс болж туйлдаад байгаа эдийн засгаа босгож ирэхэд Путиний нэр хүнд нөлөөлөх болов уу гэсэн асуулт хариулт хүлдэж байна.